Өглөөний их үзэгчтэй та бүдээ амралтын өдөр аяг тухтай өнгөрч удаа итгэлтэй байна. За 25 дахь суглал үзье. Танаа тооны нэвтрүүлэг энэ удаагийн дугаарыг хаа байсан хөдөө орондоос бэлтэж байгаа юм шүү. За тэгэхээр улмаа хүн өчигдөр Улаанбаатар хотын Дараагаан төвөөс нэг унаан дайгтаад за явсаар Баян хонгор аймгийн төв дээр ирээд за тэндээсээ дахиад бас нэг жижигхэн машин цуугаад явсаар Жаргалан гэдэг сум дээр ирчээд байж байгаа царим энэ л дээ. Тэгээд ямар ч үсэн миний хувьд өнөөдөр энэ ч одоо ямар айл тонхоо мэдхгүй сумын төв гэж бодоод ч тэр цөөнгүй айлууд харагдчихэв. Тэгээд цаашаа нэг засаг захиргааных нь нэгэн байдаг гэсэн сураг байсан. Гэхдээ би энд нэг айл тонхоос идэвхтэйгээр бүр нэг хөдөө өдөг нэг малтай айл юм уу? Эсвэл энд бас ганц нэг уухай энэ байдаг гэж сонсон. Тийш явчих зүгээр болов гэж бодож чинь. Тэгээд өнөөдөр аялалтаа надтай байгаарай. Танаа тооны дандаа тантай орой уулздаг гэсэн бол за өнөөдөр өглөө уулзч чинь цаг бол өглөөний 9 цаг болж байгаа юм уу та? Тийм л онцтой ямар ч гэсэн тэр хамтлаа хамтдаа байцгаая. Хамар царгаа готлаасахтандаа. Ой мас. Басан байна. За сахаа авч байна. За. Найз минь ингээд нэг 7 хоног нэг айл тоног ажилттай. Тэгээд нэг 7 хоног айл тоног асууж явж байгаа таалж үл яа. Батрич Равга аймаг руу явсан гэрээгүй байхгүй. За. Тэгээс өөрөө хөдөө гадаа байна. Энэ биш. Чи баахан байж байгаа зүйлс өдөө мал руугаа яваа. Тэгээд за тэгвэл дараа тэгээд Жаргалан сум дээр тооно шүү. За. За яалаа. Намайга шодод байна уу. За байна. За сахаа авч гинэ. За сахаа авч. За Жаргалан сумын амьдрал сахаа өнгөтэй харагдаж шүү. За юу гэдэг залуу вэ? Өдөө малан дээр гарт юм байна. Хичээлээд яасан. За. Тэг яасан юм бэ? Би ч нэг 7 хоногт нэг айл танд ажилтаа. Тэгээ бүр хаа байсан хотоос нааш зам юм байгцсан байгаа танаа сум дээр ирчлээ. Тэгээд ойлоо дайрлсан шал авчихсан. За энийг яасан. Энэ хаалгаа. Энийг өдөө одоо өнөөдөр ач. За тэгвэл дараа тэгвэл энэ тооно шүү. За ялаас айлаа хариулаарай. За явсан бас нэг тийм хөдөө гадаа мал руугаа явж байгаа залуу байна. За тэнд нэг машин ирж байна. Машинаас юу асуунаа юу нас нэгслээ. Нэртэй айлын дэстэй хууби онгоног татанэртэй би мэртэй гомбах тацхгүй. За сан бацхан уу. За сахаа ууцгаач гэнэ. Сахаа ууч. За сайн явж байна. За юу нам хараад таньж байгаа шиг байна тий. Нэг үтсэн үе шиг л биш. За түүнээ яалаагүй. Өчигдөр ер нь орой тийшээ Улаанбаатараас гараад Баян хонгор аймгийн төв дээр ирээд дахиад бас ингээд нэг замын унаанд ингээд суусаар явсаар танаа Жаргалан сум дээр ирчихлээ л дээ. За одоо өглөө бас 9 цаг болж чинь түүнийг бас нэг хоног айл энэ төр бараадаа яваад байна. Хоёр маань ер нь нэг намайг өстэй нэг оруулж ир боломж байна. Одоо ерөөс ажилтаа дээр 9 хаа руу явах байна. Хаана үгүй. Хаана үгүй. Энэ самаас 60 км цаанаа. Тийм үү. Хоёр орой өстэй ирэх юм уу? Яах вэ? Бид бол ингэчихгүй. Цог уухаар уучи яваад тэгээд тэнцээч бай хамт байж байгаа орой гэж байгаа. Уухаар уу яваад тийм. Уяа буцгал юм да. Тийм. Бид хаагаас тэндээс ингэ зурлаачаа чирээд үзсэн. Тэр амар ядарч байна. Бас жоо үлсэж байна. Тийм. Тэр ингэ хоёр дооны хамт байж байгаад нэг орой гэр орондоо ирэх юм бол тэр очил байгаа. За яг тэгвэл тэгт. За одоо ингэ хахыг ингэж явах гэж байна шүү. За баярлалаа. Нэр юу байх? Бацрагт найдаг юу гэж түрүүн саавал тэргүү. За. За улам баяр. За. Би энэ гүний хан жавцсан амжилтдаг юм байна. За. Өөр хамт ажиллах юм уу? Тийм манай энэ Би тэр газар худалдаа намайг худалдаа намайг шар юм машин голборсон шар юм. За сууч. Авгаад авч байна. За гэлэмэн 2-3 асуусны эсэлдээд нэг явахаар болчихлаа шүү. Уухаар явах юм уу? За. Би ч аялалтай явах юм байна. За.
Уурхаа гэж юу юм? Нүүрс юм алт юм уу юу юм? За одоо манайх хатны шороо орд. За. Тийм хатны шороо орд. Одоо чи үндсэн орд гэж байна. Шороо орд гэж байна. Тийм. Манайх бас шороо орд юм. Тэгэхээр одоо нэг орд энэ Жарлан цомонд одоо хүмүүсийг ажлын байрт болгоод байна гэсэн үг үү? Өө тий одоо тэгээд нэг 200-аад хүний ажлын байрыг бий болгоод тэгээд. Энэ чинь бас өндөр тоо шүү хөөе. Хот газар чинь юу 100-200 одоо чи хямрал энэ төр гараад ер нь шинэ ажилд орох байтугай одоо хүмүүсээ цөөлөл гаргаад л шүү дээ. Танаа өчөө хайш орч уу? Ийшээ нэг айл юм аваад ирээ. Тэгээд одоо За явчих гэлээ. За ингэ дэх хүмүүстэй бид явсаар Баянграмын Жаргалан цомын бүрэг гэдэг газар тийм ээ? тий. За бүрэг гэдэг газар. Үүргийн баруун талаа. Баруун талаа нуур. Тэгэхээр энэ маань зөрөг ах минь, зөрөгт ах минь таны одоо яг ажлын байр гэсэн үг үү? Тий. За. Одоо стилэн хачтны ажлын байр. Дээрээ яг ирж байна да. За энэ юу нэг хичнээн хүмүүс байна. За одоо 200 гаруй хүн бий. Түүнгээд одоо урдч одоо юу гэдэг юм бэ? Тийм бичлэг урхаа гэхлээр өөр юм төсөөлжсэн л та. Нийгэм рүү одоо ингээл уулын хүн дээрээ шатсан те. Хайл ингээл томпонгоор угаагаад одоо бөө ингээл нэг юу болж байгааг нь ойлгохгүй. Энд чинь бүх нэг юм зэгцтэй биш те. Ерөнхийдөө тэгээ төв лагар. Энэд баруун салаа гэж байгаа ирээд бас лагар байгаа. Энд зүүн салаа гэдэг энтэйгээ юу гэдэг нөхөн сэргээтэй хийцээ. Энэ салаа амаа тий. Тэр ингэж ойлгож болох юм уу? Яг одоо ингээд ухаад ингээд яг тэр баялгаа авчаад тэгээ яг тэр газар нөхөн сэргээл хийчихэд буцаага нөгөө газар руу ингээд одоо өөр газар руу явдаг гэсэн үг тий. За одоо ер нь бол тийм дээ. Тэгээд ойлгож болох. Одоо хөлөөд гэж байгаа сумар нөхтөө хөлөөд гэж өгөөд тэгээд ахаа тэр одоо нөхөн сэргээлсэн талбайгаа ахиж бол ашиглаж явуулахгүй шүү дээ. Тий. Тэгээд энэ болохоор зэрэг нэг орон нутгийн иргэдийн хурлаас бичлүүлэхээс одоо тусгай хэрэгцээнд гаргасан талбай байхгүй. Ашиглуулахаар Ер нь зөвшөөрөлтөө. Тий 19 сар өмнө нэг талбай юм байна. Тэрнээс одоо 6 гагийн нөхөн сэргээд хийсэн. Тэгээд энэ жил одоо энэ ордор дээр ингээл манай бичлүүлэхээс маань ингээд өвчөөл одоо ингээд хаварч байна. За. Ойд очиж сонирхож болох юм уу? Бодноо бол. Түүнч одоо их сонирн байдалтай хэлээд уг нь зөвхөн хөдөө малдаар ялгамж гэсэн чи явж явсаар харин бүр юм бичил урхаа эрхэлдэг юм хамт олон. Одоо нөхөрлөл их юм уу юу гэх. Тийм нөхрөл. Та нар юусныг байдрыг юу гэсэн бэ? 16 нөхрөл. Байдрыг өгч төрөмс агуулга. Байдрыг хөгжил юм уу? Тэр болохоор зэрэг гişүүдийн бичил урхаа эрхэлдэг гişүүдийн эрх шиг хамгаалдаг байгуулга байхгүй. Орон нутгатайгаа, аймагтайгаа, дээвэр холбоотойгоо тэгээд төсөлтөөгөө энэ хэдийг халуулж өгч. Тэгээд бизнес явуулах чиглэл дээр дэмжлэг сургалтнаа явуулах. Тий. Таачуудаа ойлгож байгаагаар бол бас эндээс хурган дарга марга байна уу? Яагаад энэ байгуулга чинь тэргүүн гоо гэж явж байгаа юм да. Би ч яадаг бол бас том хүнтэй л уулзсан байгаа юм байна тий. Энэ байгуулга одоо 10 жил. За. Явсан даа бичил урхаачтайхан төлөө тий. Одоо тэгээд энэ би одоо харж байна л да. Энд одоо залуучууд маань ингээд ажиллаад тий. Ерөнхийдөө яг юм яг тэр алт энэ төр рэнжнээс гараад ирд юм уу? Би энэ жоо ойлголт муу шүү. За энэ болохоор зэрэггүй ингэж байгаа. За. Яг гүнзгийр болохоор зэрэг 5-6 м ингээд шөрөөхөр явах шүү дээ. За. Тэгээ үе судлаа гэж байна гэж. Энэ доошоо бүр тага хүн байгаа мó? Гүнзгий шүү дээ. Доошоо өөртөө орох юм уу? Тий 6 м доогуур хамт ажиллаж ийн гэсэн. За. Тий. За тэндээс тэгээд одоо нэг тийм шороо гаргаж ирэх гэж байгаа юм тийм үү? Одоо үстэй балаастай шороо гаргаж ирэл тэрийг нарийсгаад адамдаа тэгээд нарийсгаад ирзээд тэгээд ялгаад авдгийг да. Гэхдээ энэ хавийг одоо ийм ашигт масмалтай юм алхтай яаж хийсэн таа? Энэ болохоос зэрэг хойц нөгөө jump үүлтрээд гэдэг компани байж байгаад. За. Тэгээд ер нь бол ашигласан талбай байхгүй юу? Ашигласан талбайн дээр манайс тэгээд үлдэгдэл дээр л одоо ажиллаж байгаа юм да. Тэгэхээр бас ер нь хоцны голж болдог гэж дотор нь бас дахиад юм байна гэсэн үг. Байна. Үлдсэн байгаа шүү дээ. Ол шалан дээр нь одоо үлдсэн. За энэ цистернтэй одоо усаар яах гэж байгаа? За энэ болохоос усаа зөөгөөд энэ усаар уйжуулдаг байхгүй юу? Манай ах чинь шүү дээ усаар уйжуулдаг технологитой юм. Атны шараар би нэг муухай юм сонсч ирсэн. 90-ад онд манайхны мөнгө ус масаар нэг угаагаалдаг. Тийм өөртөө ордоос байгаль үлдээс түүтгэл
сонир болт. Одоо болчихсон юм уу тэгээд? байхгүй. За одоо энэ яаж байгаа? энэ болоход одоо манийхаар гар первар гэсэн үг. Тэгээ том үйлдвэрийн яг жижигхэн яг гар болгоод хийсэн первар. За өөрс бид нар болохоор зэрэггүй юу гэж ярьдээ. Жалам гэж ярьдээ. Манай хөшөл орохоос өөрсдөө жаламлаад байгаа тийм. Энэ жалам дээр дандаа юутай шүүд ажиллана. Яагаад имсүү ажиллаж байгаа? Арай хөнгөн гэж юм яаж байгаа? Арай хөнгөн. Хамгийн хөнгөн. Доор тэгээд ирчих тэр тайлан дээр нөхөн дээр шороогоо өөр. Доороо ирчих дээр Одоо энэ шороог ингээ угаа чинь тий. за ерөөд нэг нарийсгаад үзүүлээд гинэ. Одоо энэ нэг ирзээт цаана сая жаламдаа гаргаа тавилаа штэ. Тэрийг одоо ирзээт яг л нарийсгаад харуулчих. Тий. Одоо ингээ нарийсгаж байгаа нэ. За. Одоо алтын яг тунгааж авах гэдэг. Энэ хоёр почтоос юугаар ялгаатай? Энд нь болохоор зүрх шороогоо энэ Тийм байна. Улмал одоо ингээд шүүгээл тунгаагаалаа гэсэн үг тий. тийм. За тийм чинь. Эсвэл нэг тийм голоосон дээр жарахаа амьдэрж байгаа шиг сони аргатай. Ачаас нарийн нэг л даа. Одоо энэ минь доо янз бүр хими боцчихгүй үстэй. Гүүг одоо ингээд усаар баяжуулж байгаа юм. Ерөөс өөр юм байхгүй, өөр юм Гэхдээ айгаад шүү нөгөө янз бүр нөгөө хими хордоо бодсон ингэж яадаг. Нөгөө нэг шорооч явсаар бол юм болж байсан уу? За тэнд нэг марагдаад хэлсэн шүү. За яста энэ одоо бараг та хэлэх гээл тий. тий одоо ингээд нарийсгаад одоо тэгээ тэр нөхөн дотор нь 5 6 хүн ажиллаж байгаа шүү дээ. За одоо энэ алт Тэр уу? дотор алт. Одоо энэ алт тий. Тий. Яа за улмаа хүн ингээ алт болсон шүү. Хартаа. Энд одоо яг иймэрхүү алцыг хэдийн шороос гарах юм? Өнөөдөр шал тэр байна. Зөө. За энд байгаа гэж нийлүүлээд нэг төмбөлөө үзэрч. Энэ одоо хэр хизэнээс цуглуулж алт юм? Өглөөний ингээл хийсэн. Тий. Яа энэ одоо. За тэгэхээр яг энэ харж байгаа нь алт яг өглөөнөөс хойш гэсэн үг үү? Тий. Одоо энэ хэд хүн гоогож байгаа? 80% шороо гэж. Хоёрын ч одоо нөгөө шарт 20 канистр шүү дээ. Тэгээ тариад дүүрэн. Энэ яг одоо яг хэмжүүлэг хэдэн грамм алт юм? Энэ 7-8 хүн. Хэдэн дүргээ? 9 грамм. 140 мянга. Тий, өглөө тий. Гэтэл ч одоо бид нар бол баг өдрийн цалин болоо тийм хэмжээнд л очихгүй байгаа шүү дээ. Гэтэ онч олууд аваа л да. Тэгтээ шороо дуусааг байгаа. Гэтэ ажил цаг дуусаагүй шүү дээ. Дуусааг хаа вэ? Зөндөө. Энэ сая гаргаад тавьсан одоо дахиад жишээнд нэг. Өглөө хэдээс ажиллаа гарлаа? Өглөө 9 гээл. За одоо харъя зөө. За өглөө 9. Ажил нэг 10. За 10 өдөр чинь зар 4 цагийн дотор л одоо 140 50 мянга хийцэн байж тээ. Дахиад бас тий хийж болох юм байна. Балнаа. За энэ яг ямар тавилах юм бэ? Энэ одоо тайлх гэдэг. Тайлх. За Тий, тий. тайлх. Дэшин татчих цаг гэдэг. Энэ охин баг. Хүн байгаа? Байлгүй яг уу. Шороогоо юм энэ дээр одоо Одоо энэ юу ингээд энэгээр хүмүүнгээр дэмжүүлдэг. тэгнэл дэше. Тэгээд шорогийн дараагаа хийж өгөн тэгээд дэшин татна. Боловсронгуй техник байна тий. За боловсронгуй. Доош хэдэн метрийн? За нэг 7 хавцал байгаа хаа. Боцоргоохоо энэ юуг нь яадаг юм бол одоо энэ хоороос ингээд нурахгүй байх үнслийг яаж боддгийг. За наадах чинь болохоор зэрэггүй. Нэг багна гэж юм тавьдیں۔ Багна маш сайн тавина шүү дээ. Тэр доогоор чинь тий. Том ингээ багна тавиад тэгээд тэрсэн түнэл гихт орон зай гарахгүйгээр бас аюулгүй байдлаа хангаж явна шүү дээ. Тэр хүн хүндээс инженерийн байгууллага чинь тий. Энэ доор ажиллаж байгаа хүмүүс маш одоо мундаг мэгсэн хүмүүс ажиллана шүү дээ. Түүнээс хамаагүй одоо шийд нэг малчин ирээд ажиллая гэдэгт дэрэг оруулахгүй шүү дээ. Нөхрөлийн гişүүд Одоо гацсан чинь тий. Тий. Одоо энэ металтай нэг шороогоо гаргаж ирээ. Тэгээд үйлдэх хүн 2 3 хүн байна. Доор хэд байгаа? 2. Доор 2 хүн байгаа гэж. За ингээл дараагийн ингээл юм байгаа ингээл үгээл тий. Тэгээд ингээл тэнд аваачаад нэг жалам гэдэг нөөс хийгээл. За энд одоо санам тавьсан байна Тий. тий. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг шийдэх юм байна шүү дээ. Тий, тэгдэггүй яах вэ? Тий, ажил дарахаар өөр юм бий тохирсон ажилтны хувцас хэрэгсэл касаг бэли малгайгаа өмссөн байна. Тэгээ энэ бүгд нь хоцнууд байгаа юу тий. Хоцнууд нь бол байгаа да. Энэ тэгээ өмсөөгүй шүү дээ. Зарим өмссөн байна тий. Зарим нь өмссөн байна. Өмсөөг нь арга хэмжээ авнаа. За энэ арга хэмжээ аваад тий.
За тэгэхээр Бацруур ах минь энэ хангалттай ерөөсөл бүгд л алцтай л гэсэн үг. Тэгэлгүй яг одоо энэ амт чинь тэр чигээр энэ баруун салаа зүүн салаа тэр чигээр. Тэгэхээр одоо яг энэ хавийн ингээд яг шороог угаад дуусаад төхөн сэргэлтээ шийд хатаа хааш явах юм. Дараагийнх нь одоо яг явах газар дээш өгсөх юм. Дээшээ яах өгсөн доо. Тий. Энэ амаата энэ салаагаа та тий. Одоо манай энэ ч юм бол аргал төрөж судалж байгаа шүү дээ. Одоо хоригоо аргал болж байгаа бол аргалаараа гисгээд байхгүй. Тэр одоо энэ түрүү Гадраа гисгэж штэ. доогуур аргалаараа гисгээд тэрийг одоо сая гаргаж хийж байгаа чинь гисгээсээ шаргаж. Бас яг Монгол аргаараа тий. Тийм. Тэсээс экологс хор нөлөө байхгүй шүү дээ. Ядаж удаан бол тий. Бараг л одоо энэ дугаар моциклеттэй хүртэл баг өөртөө хийсэн мөнгөөр авсан баг тийм ээ. Тэгэлгүй ажлын үйлсээр. Тий. Энэ одоо яасан гэж байгаа тэр ашигласан төлбөр төлсөн иргэдийн нээсэн шүү дээ. Ашигласныхаа төлбөрийг одоо нөхрөлдөд төлсөн байгаа адилхан. Төлсөн тий. За энд өөр Энэ байдаг үйл нөхрөлийн гишүүдийн сурч оюутгуудын одоо оюутгуудын мэдээ. хаад ажиллаж байгаа мөртлөө байдаг гэсэн үг. Одоо энэ ажиллаж байгаа хүмүүсийн хүүхдүүд оюутгууд. Тэгээ бүгд хамаа гарах юм уу? Одоо сургууль байгаа төлөв хүмүүсийн тэгээд Дундаас гарах тий. тий ажиллаж байгаа. За энд яадаг гэнэ ах минь. За энэ манай соёл мэдээлэл ингээр хорлоо хийн нөхрөлийн ах төрслийтэй уулзсан аюулгүй байдлаа зааварчилгааг сургалт семинард явуулна. Тий. Тэр манай зөв хаач тий. Ирэмтгий бүтэц зохион байгуулалт тий. Эсвэл бичиг баримт тийм ээ сургалтын материалууд санамж тийм ээ хөдөлмөрийн аюулгүй байдлын дөрмүүд багш байна. Тий. Одоо энэ 10 мөн бат 10 зарцсан энийг одоо өглөө болгон аюулгүй байдал дээр гişүүдтэй гаргацруулаад нөхрөлийн ах төрслүүдийг ажилд гаргах хэрэгтэй. Одоо энэ манай өдөр зөвлөлийн гişүүн байна. Тий баяр магнаа маань. За тэгээ баяр магнаа тэгээд ажил нь хэр байна? Ажгүй юу? Ажиллаж байна. За яваад л юм тийм ээ. Тэгээ ер нь заавар зөвлөгөөг нь нөхдөөд хэр биелүүлж байна? Манай зүйлээд биелүүлж байгаа. Бас нэг өдрийн юм ойлгохтой болсон тийм ээ. Тийм. Эмчээс нэг Монгол улсын хууль дүрм хүчээс байгаа тийм ээ. Орон нутгийн бас засаг захааны нийгмээс гаргасан дүрм хүчээс байдаг л баг. Тэгэхээр нөгөө төр нь хөдөлмөрийн аюулгүй байдал нэлээд чухал гэж сая би харлаа. Тийм тэрний онд унаавч гэсэн өдрийн аюулгүй ажиллагааны талаар бас нэг сургууль семинарч ирсэн. Сургууль биш өдрийн даваас өдөр олонцтой ойлгоход одоо энэ аюулгүй ажиллагаа талаар маш анхаарч ажилладаг болсон. Энд цаанаас хүний амнаас тийм ээ. Наадталтаа бол яг одоо мэдээж хүний амьдрал бол цаанаас хүний амнаас эрүүл мэндийн дэм чухал шүү дээ. Тэрийг л ерөөсөн тэрний дагуу манайч доо. Голцоо анхаарч ажиллаж байна одоо энэ хүмүүс. Одоо ингээд дуулаараа газар хэсэл ерөөс нуран гэхтэй болсон. Тийм ээ. Шалбар их болж байна. Сая хэд хоног засварсан гэнэ? Энэгээр аваад ерөөсөн засвараа ер нь л орж. Холилдоо шагна тий. Жүжигчсэн мэлийн зүрхийг бороо орсон. За тэгэхээр энэ гэрдээ заавар зөвлөгөө мэдээлэл өгчдөг юм байна тийм ээ. Тий. Хуучин чинь байдрагч нэг том сангийн аж байсан гэж сонсч байсан. За үржлийн сангийн аж малын чамаар үйлдвэрийн харны үржлийн аж байсан. Сангийн аж. Одоо тэгээд тэр сангийн аж бач. За 90 онд зах зээлийн нийгэм хийжээ тэгэл ер нь нэг улсаас хэмжээний цаас мөнгө авдаг байсан. Тэр нь болоод тэгэл дампуурсан та. За тэгэл зарим юм хөвжилжээл. Тэгээ зарим юм хөвжилжээ. Тэгэл одоо газар тариаланд ажиллаж байсан. Ийм л тракторын жил шүү дээ. Газар тариалан ч юм байна. Тэгэл нэг сангийн аж ахуй байхгүй болохоор чинь ялаа вайк тэгэл ажилгүй болол. За энэ яадаг гэрээ? Энэ манай гэрээ. Энэ манай 8 хөдөлтэй хийдэг. 10 сонирхчил яад юм бэ тий. 2001 оноос 78 тийм ээ. 78 он хүртэл бол ерөөсөө нэг зохион байгуулалтанд дараагүй нөгөө нинжа гэдэг монорыг дуудуулаад. За тэр үед ч бас тэгээд яхаар гаш мэдэхгүй тийм нааш ханддаг байгуулах байгаагүй шүү дээ манайс чи. Тэгээд стор дуурайд дунд чимгээ зэгсэн тийм. Та тэд дунд байсан. Байлаа та. Байлгүй яхаа. Өстөл явж лээсэн тийм ээ. Тий. Тэгээд ер нь бол санаад авсан та. Тэгээд энэ байх юм бол монголчууд бид нэр бүгд ингэж аль болох ийм болчих юм л да яанда. Ер нь зохион байгуулалтанд байх тийм зохион байгуулалтаа болохоос ингээд
бодж ирсэн чинь харин Баянгор аймагт 2007 оны 7 онд юм байна. 2007 оны 11 сард бичил уурхай доктортой бичил уурхай тийм төсөлгээд юм одоо бичил уурхайчдыг нийт жанрын зохион байгуулалтанд орох тийм төсөл хэрэгжиж байгаа юм гэрээ. Тэгээ манай одоо сумын улсын байцаагч маань сумын дэвтэр хийжсэн чинь бацрагт чинь хэдэн хүн аваад тэр сургалт семинарт нь очиж Баянгор суугаад та нарын чиглэлээр л одоо зохион байгуулалтанд орох чиглэлээр чинь төсөл хэрэгжүүлж байгаа юм байна. Тэгээ би нэг 5 6 хүнтэйг очиад тэнд суусан. Тэгэл 2008 онд одоо 1 сарын 7-нд найдвар хэлтгээс агуулга байгуулсан юм да. Тэгэл одоо 35 нөхөрлөлийн 340 гишүүнтэй тийм төлөвс агуулга байгуулад тэгээ зохион байгуулалтанд орж ирсэн. За зохион байгуулалтанд орж ирэхэд ач тус юу байсан гэхээр ай хаюулгүй болсон. Нэгдүгээр. Ай хаюулгүй хөөгдөх туухцгүй. Ягчл 50 тийм ээ. 50. Тэр айсан аюулаасаа болж хүмүүс янз бүрийн аваар асуу тийм амьдсаа. Тэгээд одоо зохион байгуулалтанд ороод ай хаюулгүй газар орон нутгийн газар асуудлыг шийдвэр хийх үзүүлэхгүй. Яг нөгөө дөрвөн дээр жааснараа одоо түнэлээ шүрүүхээ аюулгүй байдлаа хангаж ингэж. Аюулгүй байдал дээр маш их анхаарч ингэж яаж. За тэгээ мөн орон нутгата зохион байгуулалтанд орсон юмс бид нар хураан хэмжээнийхээ татвараа төлнө шүү дээ. Сүүлийн 3 жилд одоо манай төрийн байгууллага сандаа 18 сая төгрөг гуйлж байна тийм өгсөн тийм. Тэгээ саяатаас ингээ ашигсны төлөвлөгөөд энэ жилээс бас нөхөрлүүд байна бас. Тийм. Бас нийгмийн хариуцлага хүнсрэлж байна тийм. Сэргэлсэнд бол бас тэр төлбөрөөс байгаа. Тэгээд одоо энэ ашигласан газараа бас нөхөн сэргийлдэг болсон шүү дээ. Тэгээ одоо энэ зүүн салаанд 6 га газар нэстэн Америкийн нэгдсэн Азийн сангийн санхүүжилтээр хийсэн. Өөрснөө 2 га тавлаа бас хийсэн. Энэ жил нэг 2 га тавлаа бас өөрснийхөө хөрөнгөөр одоо байгуулсан хөрөнгөлөөрөө 2 га тавлаа нөхөн сэргийлт юм. Төлөвлөгөөнд оруулсан. Сэргийлтээр яг өмнө шиг тонгон байгаа шиг болдог уу? Онгон байгаас нь яаж чадах вэ? Гэхдээ ямар ч нөхөн сэргийлтийн сургалт семинар явуулсан бид. Тодорхой хэмжээнд тий. За нөхөн сэргийлт хийхэд эхлээ ямар хайрга том чулуунуудын доор нь хийгээд дараа нь одоо үйлчлэнгүй хөрсийг хийгээд дараа нь шимэрхэг хөрсөдгийг тэрийг хийгээд өөр дээр нь яг үндэсний өөрийнх нь одоо үйлчлэнтэй хөрсөөр нэгээд дараа ашиглах тийм ээ. Тий. Хэлбэр өөрөө зөв хүч тийм ээ. Тий. Одоо энэ олон одоо 10 хүн чинь эрүүл мэндийн нийгмийн даатгалыг яаж шийдэж байна вэ? Энэ ч сонь шүү. За эрүүл мэндийн нийгмийн даатгалыг ховёроо төлдөг. Одоо манай бичлэг хасд энэ жилийн хувьд нэг 40 гаруй нь бол эрүүл мэндийн нийгмийн даатгалтай төлцөө ингээд явж байгаа. За. Хамрагдаад. Тий. Энэ ч бас татвар төлөнтэй бас тийм ээ. Улстай бас татвар төлөнтэй гэж чинь. Одоо нөгөө сумдаа төлсөн татварчин бологдоод явж байгаа юм аа. Тий. Одоо тэр 3 сая 318 сая төгрөг чинь одоо татварын хаалгууд тэгээ татварын хаалт маань тэгэл цааш нь. Түр хоёул нийлж байж ирсэн би нийгэмдэр яг үнсгэлтэл тэр өглөө 90-ад онд чинь сэлэнгийн заамаар энэ гэл одоо бүр оронгоор нь эргүүлээл тэ асуудлыг бол одоо бүр хэцүү болгосныг нэг байна тэ. Одоо үр хангаацсан одоо ойлгомж жишээ байж та бас л одоо маш олон ухаан яжчихсан. Тэгэл одоо орон нутгийн удирдлагууд нь тэнд нэмж авахгүй гэж ярьдаг мөртлөө тэнд баг хэдэн мянган болгодог гэл залуучуудыг л амьдрах гал ингээл явж байна. Би одоо тэрийг бол нэг зөвдөх ч юм уу буруутгах мэдэхгүй байна. Гэтэл чи ингээд яг одоо хаяа залгасан баян хот бол нөхцөл байдал нэг юм арай өөр тий боловсрон зохион байгуулалтанд орсон бас нэг хууль дүрмээ мөрддөг эргээд бас нэг тэр нэг байгаль экологи бас нэг бодолцдог нэг зүгээр санагдаад та зүгээр тэр үеийн одоо үеийг харьцуулаад харахад бол танд бас нэг бодож байгаа зүйл байгаа да. Оо байлгүй яах. Зохион байгуулалтанд ороо тэр нинжа гэдэг нэртэй явлаач нинжа гэж таараас гарсан ч үг юм тэрийг мэдэхгүй одоо бидний хин ингэж ойлгосон. Угаадгын төмпөнгөө ингээ ардаараа ингээ өөрөө явахлаар мэлэн нижэж харагдаг тавхтай нэг яс мэлэн харагдаг тэгээд өгсөн шүү дээ. Харин тэрнээс болж өгсөн юм. Тэгээд нэг канал дээр гардаг нэг юм хүмүүс байдаг. Тэрнийг яаж өгсөн бэ? Тэгээд ямар ч тийм нэртэй байсан. Тэгээд нэрээ бодвол одоо
зохион байгуулалтнаараа нэр маань солигдсон шүү дээ. Ховрын ашигт боловч гэж байж байгаа. За. Тэгээд бичлэг урхаач гэдэг одоо боллоо шүү дээ биднээс. Монгол Улсын засгийн газрын 72 дугаар тогтоог эхлээд гараад одоо 308 дугаар тогтоог гээд журам гарсан. Одоо манайх бол жилд 2 удаа бичлэг урхаачтай эрүүл мэндэ томруулах сум орнуудынхаа инженертэй ярьж байгаа. За. Бас соёлын арга хэмжээ явуулна гэж. Бас клубийнхаа дарга нуртай хаяа чинь цаг зууны дэлгэц цаг болохоор чинь мужик таанц явуулна шүү дээ. Тий. Одоо танай гэр бүлийн чи одоо дэлгүүрээр мэрсэн ажиллаулчлаа маань тий. 3 дэлгүүр нэг нэгэд. За би одоос ихчтэй бас нагаас нэг юм ярина. Энчээс сонин хүмүүс орж ил ингээд 8 их. Гэхдээ энэ яг хүмүүс одоо ямар төрлийн хүнсийг авдаг юм бэ эндээс? Одоо эндээс ингээд боо талах боо тэгэл ундаа нөхөндөө ажиллахаар нэг ам зангаад ундаа юм. Ундаа тэгэл орой ирээл тэгэл хүнснийхэн бүтээгдэхүүнийг маш их авна. Одоо энэ талах байна. Тэгэл энэ өгөөжийн ингээд боонууд тэгээ тэр бэлээ хоолнууд байна. Тэгээ аяхтай бэлээ хоолнууд. Тэр мөрнээс их авна. Тэгэл энэ гойн монгоор ингээд будаа гойн авна. Та тэр сайн нааш нэг намайг нөгөө суулгаад нэг сумын дөөс хөдлөхтэй хүнсээ зүйлүүдээ ард ачсан байсан л гэсэн үг тийм. Тэ ачсан шүү дээ. Аччихвал одоо ирээд зарж байна. Тэгээд нөгөө нэг хөдөлмөр хамгааллын хувцас одоо ажил гарахад одоо хэрэглэдэг. Басан чи байна тийм. Тийм тэр. Тэгээ нөгөө хоёр гэр чинь бас энэ хүн зардаг гэсэн үг. Юм зар тэгээд бас л ингэж бичүүлээд орой ямдаа дараас мөнгө аваад тэгээд бараанд явахаараа нөгөө нэг өрнөдийн цуглуулаад тэгээд гэрнэ. Юу юм бэ? Ямдаа бичүүлээд өндөр алтаа хэлээд байгаа юм байна. За. Та нар их сонь хэллэгтэй тийм. Алтыг их сонин грамаар хэмжихийн тэгснээр ингээд хэрэгжилж байгаа багш тэр нөхөө хүртлээг өөрөөр хэлээд байгаа юм тийм. Тий, шөрөө. Тэгээд хүмүүс ирэн хэрэгэлдэг болгоныг л ингээд зард юм да. Тэрэндээ одоо юу тэр нэг арих нэг зөвтөрлгонд байхгүй нүзэ би нэг арих би бас нэг Америка тийм юм заахгүй одоо зохион байгуулалтын ороод манай энэ бичил урах ингэж гоё үйл ажиллагаа явуулдаг. Цэвэрхэн тийм ээ. Би нөгөө л 90-ад онд нөгөө нэг аим шиг хүн нэгдлэг үеэрээ тийм 9 бузын юм байдаг. Нэгийг баг авч иччих хүртэл орнод хөдөлгөөд мэддгүү тийм. Тийм одоо юм хэвээр юм ба шал болчихжээ. Цаг хугацаа өөр нь бол өөрчлөгдсөн байна. Гайгүй. Одоо тийм машин тэрэгтэй. Тийм байх чи мотоцикл бүр төр байна. Төр байна. Тэгэл банкныхаа мөнгийг оюутныхаа төлбөрийг бүх юмыг одоо энэ хангаал хийгээс хийж штий. За. Тийм л санагдав. За ингээд улмаагийн манай ил үргэлжилсээр. За байдрыг өгжил төрөмс байгууламж ахмад гişүүдийн нэг тэмдэглэл үүтэй уулзч чинь тэгээд буурлуудаас үг сонс гэж ярьдаг тийм ээ. За ер нь тэгээд яг энэ нь одоо ингээд ажиллаад амьдраад чад нь ер нь юу боддог юм. Энд одоо ингээд ажиллаад ингээд амжираад би бол одоо энд ажиллаж амьдралаад 10 гаруй жил болж байна. За. Тэгэл одоо би өөрөө 6 хүүхэдтэй. 2 оюутан төгсглөө, 2 банд гэрлүүллээ. Хөөе. 2 оюутныг бол одоо эндээс төгсгсөн. 2 бандыг бол одоо энэ байгууллагыг идж байгаа да энэ баян хангаагаар л одоо 2 бандаа гэрлүүлсэн. 2 банд маань хоёулаа жолооч. Тэгэл ер нь манай жаргалан цомхны ард түмэн амьдрал ахуй бол одоо 10 жил үргэлжилж байна. Эндээс бол ерөөсөө маш хүн амьдралаа залгуулж байгаа. Ерөөсөө төрийн алуу хаагчаас хүнд энд ирж ажилладаг. За ийм л байна да. Тэгээд хөө одоо ингээд яг та хэд маань ингээд нэг зорилго юугаар нэгдээд ингээд ажиллаад ингээд амьдрал явъя гэж байна. Бас тэрнээс сайн юм садаа мунд түлхтэй. Бас одоо ингээд хийхгүй гэдэг ч юм уу эсвэл ингээд дөнгөж одоо нэг газар ингээд олборлт ингээд бичил ургаа хийж яхад хажуудлаас ингээд тэгнэл хөвтчихэл таас нэг хэцүү юм байдаг. Ер нь зүгээр янз бүрийн нэг тийм саад бэрхшээлнэр тохиолдох юм. Саад бэрхшээл бол тохиолдсон шүү дээ. Одоо над төрийн төс байгууллагч одоо буусгах гэж байгаа. За энэ төрийн төс байгууллага байгаадаа л биднүүд амьдарч байгаа юм. Сум орнотгаас бол одоо бидний чинь бол одоо энэ төрийн төс байгууллага байхгүй бол ерөөсөн танахтай гэрээ хийхгүй. Тийм учраас танд буу. Таанууд бол өөр одоо тийм зээл юмнууд байна. Жижиг дунд үйлдвэрүүд байна. Тийм ажлын байрнууд бол зөндөө байна гэдэг. Тэгээд хэрвээ сумын төв дээр яваад ороо да би тийм юм хий тийм одоо жижиг төсөл ороод руу тийм хийхдээ муу хошиг амьдралтай нь 2 сая төгрөг өгдөг.
Сайн амжилттай гууд нь бол аваад явчихдаг. Төслийнх нь мөнгнүүд. Тэгвэл та нүдэд олдохгүй нь шүү. Манайд бол олдгүй шүү дээ. За нэг иймэрхүү л байна да. Тэгэл одоо манайд ч юм бол одоо өөр хөвгтэйгээ эндээсээ л амжирч байна. Ерөөсөө. Би ч одоо 90-ад онд л нөгөө нэг нинжа гэдэг одоо тэр нэг ойлголтоор явлаа шүү дээ. Ингээ харсан чи бүр айгүй зохион байгуулалттай зураад хамгийн наадсан шиг л энд чариг зардгүй юм биш үү? Зарахгүй шүү дээ. Манай чи бол одоо энэ арих зарах бол одоо нөхөлийн одоо ахлагч нар бол хариуцлага хүлээдэг юм. Энэ төрийн бас байгууллага байгаа да. Ер нь цагдаагийн байгууллага бол байнгын жилэн, эмнэлгийн байгууллага байнгын жилэн. За захиргаа бол одоо байнгын жилдэг л гэдгийг захиргаа чинь одоо ер нь их байнгын жилдэг юм да. Орон нутгаас бол. Сая сүүлд нэг 3 хоног нэг инженерч үзлэг гэсэн гэнэ тийм сонслоо. Үзлгүй хадгалмар чи яаж гэн одоо явж яаж гэн би таар уусууд байна уу? Али үзүүл харуулах улсууд үзүүл харуул аппарат мохраттай шүгэл тийм бол зөндөл байдаг ч гэсэн. Байнгын холбоотой зэрэгдэл дээр бол. Бас ирүүл байхгүй бол тийм ээ. За тэгээд өө баярлалаа. За баярлалаа. За тэгээд та хамтаа кач хөрөнгө өмсөж байгаа юм. Өө тэглэг байх. Тэгээд өглөө би чинь хичнээн хаас ажиллахаар төхөрлөг хаалгач. Өдөр хоол аюулгүй ажиллахаар зааварчлагыг хариуцуулаад. Надад л юу байгаа. За ингээд бүүмөрт 10 зарчим. Ингээд байж тий. Тэгээ энэ дээр нь болохоор зэрэггүй зааварчилгаа авахч авах нэрийг төхөрлөг хаалгачийн нэрийг төхөрлөгийн нэрийг хэдэн хүн ажиллаж байгаа гişүүдийн тоо өнөөдөр хэдэн хүн ажилласан байна. Энэ одоо 2015 ноор 3 сая 14 өдөр. Тэгээ ноор 3 сая 31 хүртэл ингээд 7 хоног юм 14 хоног гаргаад тий. Ингээд зааварчилгаа тэгээд анхааруулт тэмдгэнүүд. Энийг бас ингээд заагаад өгчдөг тий. Тэгээд 7 хоног юм 14 хоног төхөрлөг хаалгачнаас зааварчилгаа төхөрлөг хаалгах өдөр тутамдаа гişүүдээр зааварчилгаа хариуцуулаад тэгээд ажилладаг. Дотор талынхаа түнэл баган тэрийг аюул бүгдийн аюул болгосны дараагаар гişүүд ороод. За тэгвэл одоо нэг доош нь тэр та хэд тэр нүх гэж одоо шүрүүлж ороо тий. Тий. Энэ одоо анаач. Тэр юу ямар байдалтай байд юм бэ? За ямар уурцаа өдөр. За. Хантаа каас орчих тий. Зайны явц суул маань нийгүү уурхай гүнд ороод ирлээ. За эхнийхээ залуутай танилцсан. Заалар юм бэ? Баяраа. За. Улман нөхрөөд ирсэн. Одоо их нэг шишир хурдан би. Энэ 2 метр л байна. Нэг үндсэн уурхай гэдэг эндээс нь яг баяжуулсан шороо ингэж гарч ирж байгаа байхгүй. Ажмалтай шороо. Нийсийн яваа нийсийн явахад энэ нэг таатлахын нөхнийг байхгүй. Яаанда цаарал авчих. Өдөр түн хичнээн яг юм шороог ингэж яг тэр хуваар гаргаж. Энэ гарахтай. Одоо нэг иймэрхүү хаваагаар нэг 200 300 мөрөнд гаргаж шүү дээ. Хаваа тий. Тий хаваа. Тэгээ хавааг нэг сар хавааг ингэ тариач таахгүй. Аюулгүй байдлаа яаж хангаж байна? Аюулгүй байдал тэгээд ерөөсөө энэ цэвдэг байхгүй. За окей. Тэр нор гал тавьцаарх нь нор харна. Норцных нь дараа орж цэвэрлэн гал малгай нэмсных нь. Илэн бүрэн хөдөлгөө ихэр одоо энэ хөдөлгөө хийгээд байгаа. Хөлдөө болохоор их гайгүй байхгүй. Эслээр багтай эсэл багтай. Өөрөдөө юм жаглалтын юм юм. Тэгэл энэ жижигхэн нэг одоо нэг хэдэн цаанаг л өрөөсөө л одоо тийм энэ сумын л одоо иргэдэл ажилтны амьдралтай байлгаад байна шүү дээ. Тийм энэ одоо юу гол энэ сумын бүхэл энэ одоо нэг хүн ажиллаж байгаа 2 3 ам бүл байгаа шүү дээ. Бид хийж байгаа юм л энэ л байна. Дээр байгаа усууд би доошоо ордог усуудаас байдаг байхгүй. Доор ажиллаа сурцсан одоо ямар нэг хавар ослоо харж бий чаддаг болсон. Энд дээр хэр утаж байна. Энд одоо баргаар ажиллаж байна.
нэг амарсан. Асуух тавтай байдлыг үүсгэх. Тэр их яаж энэ зэрэгтэйсэн талбай дээр гэдэг тийм. За энэ хизээ яг одоо олдуулж байгаа одоо яг ямар нөхөс хэрэглэж байна? За энэ болохоос 2009 оноос хойш явагдсан. За 9 оноос хойш та манай бичлэг харж байна. За урд нэг компани байсан. Тэрний доол шалруу манай бичлэг харж ашиглаж явуулаад. Тэгээ нөтөө одоо бичлэг харж нэг бага өрөөнд трактороор өөрийнх гараар ингээд 6 га талбай зэрэгэлт хийсэн. одоо тэр дээрээс яваад одоо энд үтээс үг тийм. Тэгээд тэр бургасны тэндээс ингээд тэр доор харагдаж байгаа тэр юу хөртөл ингээд 6 га талбайд нөхөн сэргээ тэгээд голынх нь голрыг ингэж яахан сэргээж өгөөд тий. Энэ та юу тавьсан баг энэ одоо За энэ болохоор зүгээр яг энэ орон нутагт нургадаг одоо боролцоно гэж ярьдаг юм да шар цэцэгтэй нэг хормол байдаг. зам болохоор нэг гоё шар цэцэг ургасан. Тэрийн дахин татуу суулгасан. Мөн одоо яг одон настай үр сонгоныхоо үрийг түүгээд за 40 кг үр одоо зацаж уулсан баг. сонгоо урган юм бол тийм. Сонгоо. Зээл сонгоо урган. Хатан гагнаар урган. Сумнес нэр би бодсон. Яг танаа уулуурхайн нөхөн зэрэгэлтийн газруудаас нэмийн урмал ургадаг гэж тэр үнэн үү? Одоо энэ манай хангаас юусэн тэр чигээр хатан гагнаар эмээ урган зүрхсэн. Хавцсан тий. Тий. Энд бол илбэг. Илбэг. Тэгээ сонгоо. Зээл сонгоо тэр чигээр. Тэрнийх нь өөр юу гэдэг суулгасан баг. Одоо тэгэхээр энэ дахиж олдруулалт явагдах байхгүй гэсэн үг. Одоо энд бол дахиж олдуулалт сум орон нутаг камс гаргаад тэгээд төслийн урхаастаас бас одоо баяр магна битээр бас оролцож ажилладаг гэсэн орсон камс гаргаад үлээж аваа. Тэгээд цааш нь бүр ашигт нутгийн газар мэдээлэлтэйгээ явуулсан. Одоо тэгээ бас хүмүүстэй бас мэдээлэл хийсэн. Одоо ингээд хөтөргөлтэй хийгээ. Та бүхэн ахи ашиглаж болохгүй. Ашиглаж бол одоо ийм хөл журамтай энэнийхэн дагуу арах юм яах юм шиг. Ингээ анхаарсаас энэ л манай хэвчээр хас нэг хүн нэг гар хөрөөг байна. Тэгээ саналтай тавьж байна. Яг нь дуунаас ингэж бодохгүй то ингээд ханаа гараа бичлэг ухаалаар ирсэн ч бас нөхөд зэрэгэлтэнд харуулах хэрэгтэй тийм. Нэг хэрэглээ байж та одоо тэр ингээд ухаал ингээд баялыг аваад идэг. Эргээд тэр одоо тэр синжитсэн газар нэг яад ингээд те бас боддог хэрэгтэй байхгүй. Харин тийм дандаа нэг эсрэг ойлголттой байна. Бид нар бол бас юм хийж чадж байна. Монгол хүн чинь газар нутагтаа хайртай. Тэгээ яг энэ орон нутгийн хүмүүс бас газар нутагтаа хайртай. Илүү хайртай. Хайртай. За бидний юмыг авцсан чадвар хэрэглэдэг хийсэн. Өөрийнхөө хүслээр ирмэзээр ингээ ажиллаж байгааг нь харахад найдсан бол би бас гişүүдээр харахч байсан. За тэгээ бид нар болохоор зэрэггүй энэ маш олон нөхөөс очиж устгаа байсан байсан. За тэгээ энийг одоо нөхөн сэргээд хийгээ зарим газар нэг 70 болон гаргаад одоо ингээ мөрөгцөх тохоод ирнэ гэж бас нэг усны хаялбарыг цааш нь нэвтрүүлэхгүйгээр хамгаалт хийж байна. Чулуугаар ингэж 70 хийсэн байна. Тэгээ одоо тэр дээр байгаа нэг застай юу вэ? Энэ болохоор зүгээр уулнаас ингэж булаг. Булаг нь бүр ингэж сэргээд ундраа тэгээд усны ингэж сэрсэж байгаа маа. сэргэлтийн бас нөлөө тий нөлөө л дээ. Тэгээ эндээс одоо бид нар унднах усыг авч байна. цэвэр ус юм уу? Цэвэр устай одоо бүр дээрээс ингэж ирж байгаа. Эндээс шийдсэн байж тээ. Цэвэрсэн тий. Сэргээл тэгээд дээр нуснах асуудал шийдсэн. Одоо тэгээ бороо тэгэхээр чи бүр их болоод орс нэмэгдээд. За тэгэл одоо энэ тарьсан моднуудаа бид помп тавьж байгаа л болсон шүү дээ. За помп тавиад болсон. Тий. Аваад. За юм байна. Сонирхолтой байгаа яг өнөө тэгж одоо тэгэл гайхаад л юм. Одоо жирийн айлт гарч ирсэн ч. Тэчүүд ургаад ирсэн одоо нэг уусны хардаа. Яг танаа. Одоо тэгээ дахиад энэ жил энийг бас тордно. Нэмэн тий бас. Дахиад нэмж одоо 30 50 мод тарина. Энэ ерөнхийдөө тарилдгаар тарилдаг өдөр байдаг шүү дээ. Тэргөөс арай чадаагүй. Яагаад чадаагүй гэхээр манай чинь сэвдэгтэй болохоор гисэлт нь арай удаан байгаа. Одоо сайхан гисэнгүүт нь одоо 2 хоногийн дараа бол ачаа 50 мод дахиж тариад. Тэгээ мөн энэ тарьсан одоо энэ юунуудаа ахиж суулгаад уртлаад тэгээ тавтандаа. Тэгээ нөхөн зэрэг надад хийсэн тэр одоо ургамлууд нь урах байхаа. Яа урган ургацсан чинь ургацсан явж шүү дээ. Тийм ээ. Ямар ч гэсэндээ бидгүй нөхөн сэргэлтэй танилцж чинь тэгээд байдрын хөгжил төрөмс байгууллагад төсөөлөх шүү. Дахиад зогсож ирээд нөхөн сэргэлтэй. Боргос үлдгээр тэр доор уурхай компани ажиллаж байсан доор гараад.
Товрон компани болохоор энэ ургас мөнгө чинь өөрсдөө яддаг нэг төрөө ажиллах юм байна. Ирүүлчих юм байна. Өөрсдөө тэгээд тэр чинь бид нэр гоож иж хөрсөөр нь ахуулаад тэгээд портероор 2-3 удаа ичиж байсан. Тэгээд компаниудын доор компаниуд нөхөс зэрэг хийсэн гэж одоо тийм хайр хэмээрэн доо. Манайхан гар аргаанд нөхөс зэрэг бол нодны зүйлсэнд одоо 2 жилийн өмнө зүйлсэнд гар аргаар нөхөс зэрэг хийсэн. Нэг гад. Төрөлрөөс дараа жил нодны янзын зүсгээд үгс урмал орсон. Тэгэхээр бас өөрсдөө гараараа ингэ хийж байгаа болохоор хөрсийн оршоороо сайн гаргаад ингээд зэрэгтэй ер нь анхдах нь үс хонцол ордог юм гэж байна. Яг хоёулын үс гоё юм яриа л да. Яг одоо 5 жилийн дараа яг энэ байдлын хөгжлийн хөрс байгуулсан одоо тийм хэцүү бүлгүүд ямар удаа ажилладаг болсон байх вэ? Би бодохдоо хэрвээ нөхөн зэрэг чадчих бол яагаад оршин суугаа тэр орон нутгийнхаа байшин эзэлж болохгүй гэж. Заавал тэр хөнгөтэй компаниуд ирэл үсгийн оронгоор нэрвүүлээд улсад төлж байгаа татвар байхгүй олсон алтаа үлдэх банк тушаах болох шүү дээ. Бид нар бас нэг цаашдаа бас нэг зорилго мөрөөдөлтэй байгаа л да. За. Одоо цаашдаа бид нар эхлээд одоо ухаад тийм ээ төгөөд ажилладаг гэсэн зүйлдээ нөхөсрөл хийдэг боллоо. Цаашдаа яваад ахаа нөхөсрөл ингээ бүр моджуулаад ногоожуулаад тийм ээ. Заах ногоон төгөл бий болгоё, ногоон байгаль бий болгоё. Одоо хажуугаар нь яг олборлохоо олборлъя. Хажуугаар нь тийм байгаль ам гэсэн өөртөө нотлоо усаж бас байгаль гэсэн эргээд сэтгэл байна тийм ээ. Одоо авахын навлаа бас эргээд энэ нэг сайхан нөхөсрөл хийчих. Тийм ээ. Болж гэмээр чадлаараа нэг хэдэн мод бургас суулгах, ногоожуулах тийм ээ. Олон нас дөр урмацгацъя. Цаашдаа нэг сайхан ногоон байгаль бий болно. Бараг туслаа. Хоёроо өмнө нь яг онгон байхт ямар вэ тийм хүрэх чадхуулсан тодорхой хэмжээний сайхан бодрол дээр ногоон байгаль бий болгож бодож байгаа. За баярлалаа баяр магна. Тэгээ дараа жилийн танаа энэ уугаад дэж ирэх байх шүү. Тэгээ улсын их сайхан нөхөн сэргийлж тэгээд олсон баялагаас нутаг орныхоо улсын ардаас их баярлаад тийм ээ. Хамгийн гол хамтдаа л хөгжмөр шүү дээ тийм ээ. За баярлалаа. За. За ингээд Бацорог тахтман ингээ хойлоо зүгөөс билсэнгүү тийм ээ. Байдрыг тийш уургаад очиод нөхцөлтэй танилцаад. Би ч одоо бараг л ажил хийчлээ шүү дээ. Алтмал бараг олсон. Тий. Тэгээд юухөө нэг л удаа айлгүй томж байгаа юм чинь тухайн өнөөхөө бас нэг хувийн амьдрал тий. Амьдарч байгаа дайж байдал нэг сонин шүү дээ. За ерөнхийдөө бол их нэстэйгээ өргөө цагаан гэрээ өн бариад тэр хэдэн жил болчихоо. Тэр ч одоо 91 онд л болсон шүү дээ. Яг одоо нөгөө перестройка арчлын үеэр тий. Одоо яг жинхэнэ зах зээл хэлж 90 онд 91 онд тэгэл гэр болсон юм да. Энэ баян онгорт өсөл хөдөө шууд бүр нийт танилцуу. Өөрийн нутагтаа танилцдаг яг тий. Манай эхнэр ч одоо хөдөөний эдгээлт хийсэн. За. Тий. Сайн болч ер нь гайг зэрхэн нэртэй залуу эдгээлт хийсэн. Тэгээд одоо би бас газар тариасан ч өөр тракторын жил бас газар тариалсан. Ийм хүнд. Тэгээд явж байгаа л эхнэртэй танилцсан да нэг жил болгоо нэг малчтын төлчтийн семинар зөвлөгөө ингээд болдог байсан. Тэгээд сайн малч тэмдэргээ те. Тэгээд хөө таашуудаа хідэн хүүхдээ бол таарч. Би л нэг охины түрүү харсан. 2 охинтой. Тийм. Тий. 3 охинтой 2 дөрөв охин төшөөд өгч чинь. Тусаа охин бом. Нэг охиныхоо хөгтийг өчтөр үрчлээд авсан байна. Яаж байгаа. Тий. Гоёх оруулж байгаа юм уу тий. За баярлалаа. Тэгээд 4 охинтой. Тийм. Тэгээ одоо ингэ дүүн харж чад яг одоо зүсгүй яг энэ Бацорогт идэх хүн яг амжиргааны хоол их усүр юу юм. Одоо би таны түрүүнд энд харж байхад бол тэр байдргийн үйлчлэхэд тэр төрийн бус байгууллагын тэр хитэн одоо нийлсэн бүлгүүдийн тий Алтны ухаан одоо ингэж ерөнхий зохицуулагч ер нь удирдах явж байгаа юм байна. Тэгээ та нэг айхтар тэндээс нэг ашиг машиг болоод байгаа. Би олж харсангүй. Тэгээ бас ингээд та хэлж чинь би ингээд трактор энэ төр барьдаг гэсэн ингээд одоо хашаанд ч юм бол трактор алга энэ ч бас хүн ч бас нэг ам зуулга авч явахын тулд бас нэг юм хийх л ёстой. Одоо та юу хийгээд байна? Гэхдээ би бол одоо ер нь тэгээд энэ бичлэг хэдэн уурхач та зөв зохион байгуулалтанд оруулчихвал тэгээ энэ байгаль дэлхийгээ одоо хариуг нь барайл нөхөн сэргээлтийг хийгээд яг хууль журмынхаа ажиллуулалтыг явуулчихвал миний үс зорилго одоо тэр юм байна. Би бол түүнээс одоо яг татвар харамж авал цаа авчих юм бол цалин мөнгө авчихна.
авч чадахгүй тэгэл талин мөнгө бол байхгүй шүү дээ. Тэгэл дүүнэрийг авахгүй гал хоёрыг цэцраар нь ажиллаад тэгэл явдаг хүн дээ. Та түрүү наашаа явж хэлжсэн ингээд бид нар байгаль эхлэхийг хайрлах ёстой. Заавал одоо өөрийнх нь төрсэн орон нутагт нь гэлтгүй ер нь л одоо ямар газар усыг бол ер нь бас нэг эргээд бас нэг сайхан сэргээгээ засч явах ёстой тийм ээ. Бас нэг тийм лус савдаг байдаг нэг тийм зүйл ярьж. Танд бас нэг тийм тохиолдсон юм шүү. Тий. Нэг хар дар зөвдлээд. Хизээ вэ? За одоо бас нэг жилийн өмнө юм уу та? Жил гарангийн өмнө. За яаж яах юм? Сүүн удаагийн 10 он дээр тад хэл юм наалтчихдээ. Тэгсэн чи ингээд зарсан чинь 2 сарва. Тэвэндээ 2 сарвын зэс ингээд зоорцсон. Төрөг мөчтэй амтаа. Тий, дөрөв мөчтэй. Тэгэл үндэгэл авсгаа баг ваагтахшгүй болсон юм байдаг гэдэг үуч. Ингээд 2 гараа явуулсан чи тань хоёр дадан дээр сарва нэг байж шүү. Тэгээд татгаж аваад тонгоогоор шидсэн. Хаалгаар нэгээс арилаар гараа хийцсэн. Тэгэл тэгээд сэрж байгаа байхгүй. Тэгсэн чинь хавуугүй нэг хөлснөөс gaaj. Тэгэл авгаа гүшээ яасан өө яагаад яг ардаа зүтлээд. Тэгээд ярьсан гүлдээ тохойд яриаг ашиг. Сэтгэдэн сий болох байх. Тэгэхээр одоо нөгөө нэг би бодсон л та. За. Би ч бас энэ ангаа дэлтгий бол бас олон хүн төрхөд оролцсон. Гэхдээ тэр хүмүүсээс ам амжиргаагаа тэжээсэн. Маш их одоо ажлын байр бий болгоод өөрснийх ам амжиргааг бол маш одоо хөрөнгө оруулалт хийлээ шүү дээ манай бичлэгаач. Гэрээ сайхан засч байна. Тэгээ машин хэрэгтэй бас, унаад хэрэгтэй бас. За би тэгээ батсан. За савдаг надад хөлж байгаа юм байна. Би юус хариуг нарахгүй болохгүй юм байна. Тэгээд нөхөн сэргээлтийн хий юус. дахиж зөвхөн таныг үүрнэ гэж оролдоогүй юу? Тэгээд хөөцөлтөд надад Азийн санхүүж төсөвч санхүүж болж 6 гадал байгаа. Төхөн сэргээлт хийсэн. Бичлэгээс хасрал хамжаад трактор жижиг орхон трактор эхэлж хийгээд дараа нь бичлэгээс гараар нэгээд. Тэрнээс хойш тэгээд одоо юм гайгүй зүйтгэдэг байсан. Тэгээд би ч байгаад идэх бас их хөтөлтэй хүн. За. Одоо хүмүүс зарим тэгдэг байх юм. Ичлэг байхаас гэдэг нь ухаас өөр юм бодлого гэж боддог. Тийм биш л дээ. Бас нэг Монгол хүн байна бас нэг Монгол хүн чинь нэг их нутгаа гэсэн тийм үзэл бодлого байна шүү дээ. Тэгээ тэрнийхээ хэмжээгээр юм гэсэн хаягаа барьсан. Одоо эргэжүүлэл 2 га талбайд нөхөн сэргээлт хийн 6 сарын гаргаад. Таны ч бас ингэж ярьж ирсэн шүү дээ. Түрүүн бас нэг тэр байдрын тэр уурхаа тэр үзсэн чинь манай надад дарагч юмсан Бразил руу очиод нэг мэрэгжил дэвшлүүлсэн дуршлага энэ судалсан энэ гэл тэр юу болсон юм? Тий. Тэр болохоор зэрэггүй 2008 онд Өмнөд Америкийн дэлхийн бичлэг орхаачдыг бол. Бас тийм болд юм уу? Балдсан шүү дээ. Чөө. Тий. Тэгээ дэлхийн бичлэг орхаачдыг бол төлөөлөгчөөр оролцсон юм. Одоо энэ доктортой бичлэг орхаачдаас явуулсан л да надад. Хамгийн гайгүй ингэ явуулсан байлгүй. Олзоо гэдэг залуу ирээд бацхаа таны дэлхийн бичлэг орхайг хөлдөө болно гэдэг. Тэгж хаашаа гэсэн чинь барьцээ. Өмнөд Америк хөгсөн. Би тэр хол газар чи явахгүй. Тэр үедээ бас тэнийг бас. Тэгээд яахан бодчихсон юу гэсээгөө та аха. Хааваас хитэн төв алгасаа. Тэгээ хааваас Өмнөд Америк орох гэж штий. Таныг явуулах гэж штий. Тэгээ нэрээ бодсон. Ёо. Тэгэхээр Бразилд бас юу тийм гараагаар болборлог тийм 100 жилээс ирсэн гэж байна шүү дээ. Түүхтэй. Тий, 100 жилийн өмнөөс ирсэн. Тэн дээрээ тэгээд харин би одоо ирж бодъё. Харьцангуй манай Монголын бичлэг байхад бол харин их сүүлийн 10 гаруй жил болж байгаа гэхэд бол нэлээд төвшөлттэй яваад байна. Зарим орнууд бол ерөөсөө бичлэг байх дэмжих газар, зарим нь дэмждэг газар. Тэгэхэд бол манай Монголоос харьцангуй харин хууль эрх зүйн орчны төслийг үлдүүлээд ингээд юм нааштай юм байна. Тэгээ монголчууд бол сэтгэхтэй их сайн юм байна. Юм хараад сэтгэл. Одоо тэр өнөөдөр хараад жалан малам гэдэг чинь шүү дээ. Тэр чинь өөрснөө санаас чийсэн юм байна. Тэгэхээр тэр барьцыг аттай мэдөө ийм 2 аттай модоо. Тэн дээр ийм модыг ингэ цоолоод тэгээд нэг лебат хийсэн гэж байна. Ай хөдөөний маягаар өөр тэр одоо хэдгээр зууны үеийн хэлмээр тааруу шуудаа шүү дээ. Тааруу шуудаа намайг баацсан тэгээд ойцсон тэгээд
бидний баатгасаа. Тэгээ Монгол хайрцангуй боловсронгуй л байгаа юм. Монголчууд тэгч одоо шар муудсан шарсараа дээгүүр тайраад тэгээд нэг металтай шираахан татдаг. Гардал материалал ер нь өөртөө багшиг хийчихсэн тий. Хийц. Одоо тэгээ хоороо аргаар бууддаг багц хэрэгсээ бас хийцэн байгаа юм. Энд ч одоо шороо алцуулахаар зэрэг усаар баяжуулдаг байна. Бас хоороо аргаар баяжуулдаг байна. Тий. Сүүлийн үед сэгсэж үрдэг бас хоороо амургаа гэдэг. Говийнхан бол нэг тийм юм хэрэглэн. Манайх болохоор усаа баяжуулдаг болохоор усаа хэрэглэн. Өөр янз бүрийн юм хэрэглэн. Хөрөн улсынхан оргилдон хөрөн бүргэд хэрэгэлдсэн хүү манлийнхан вэс аршин тогтонсон ханга нурууны салбар усуда та баруун зүүн талаар нь байдрэг мандлын гол усаад багцууд бүгд биднийг эртнээс нундаасан миний нутгаа та хүмүүс бид баян баянлэгнэ байгаль итгэхий танаас өөр баян гэж огтгүй. Буцаал явахын цагт бид хөрсөн доосон үрдэн байгаль та минь баян хэвээрэн үрднэ. За буура алдар нэр хэм блэ? Үлцэх утга. За. Нас өдөр хэд үрж байна? 84. Ой танаас юм асууя. Буура. Одоо энэ Бацөрөг дах ер нь яг анх танаа охинтой сууж захт ер нь ямар шивэрийн залуу байв? Юу ч хэлэх байт. Манай такгүй жирэл үүдэг байсан. Хоны хэргаж өгнө. Манайд ажил хийж манай хүн их сайн юм. Яран Танаа өгсөн тийм ээ? Одоо ер нь менежментээр үзсэн байх шүү. Одоо энэ ч удаж штэ. Одоо хэдэн жил болчиход байна ч вэ? 2000 хэснээс хойш 25 жил боллоо. 4 сайхан охин хүмүүжүүллээ. За тэгээд дүүч одоо нэр хэм блэ? Орон тусаг. За манай урнаа тэгээд юу жилийн өмнө төгсөн гэсэн үг үү? Үгүй сайхан төгсөөл. Соёл төгсөөл Тийм. Муу тэгээ шууд ирчих юм шүү дээ. Тийм төгсөөл. За тэгээд газар ингээл 3-4 жил байж байгаа эргэж яг гэртээ ирэх юм яаж болж байна. Гэртэр гоё л юм. Сайхан шүү дээ. Гэртээ. Тэгээд хоёр чинь энэ суугаад хөгч хөгтгаагаа сайхан тэр байдрыг голыг дагаад тий. Сайхан ажил хөдөлмөр хийж байна. Чи юу н одоо үгүй энэ сомондоор байж чинь эсвэл хотод байгаа гэдэг нь. Сонд бол яг миний нэгтлэнгийн чиглэлээр одоохондоо ажилламаар байхгүй. Тэгээ баян гартаа очиж л ажиллана дээ. Тэр багт үг одоо нэг болчмаар. Тэр багт хэм блэ? Инхрэм. За инхрэм аяшаа суугаарай. Инхрэм ата ярина. Ачаад энэ айлын хамгийн ирэх хүүхдэн гэж байгаа юм тий. За инхрэм хайдвар анги. 7. Сумын сургууль явд юм уу? Тий. Одоо хичээл нь явж байна амарсан уу? Амарсан. Амарсан уу тий. Чи одоо ингээд тагаал ингээд нээж авдраж эмээ өгдөг бүр ингээд наалтцсан бүр аим. Чамаг одоо бүр аим өмчлцэн байж тээ. Баг ээж аваад илүү эмээ өгдөг артай юм уу? Хайртай. Тийм үү. Тэг чи санахаараа уйлж мөлдөг гэсэн үг үү? За бидний танд үзэж тахандаа баярлалаа. Бид ямар ч байсан өнөөдөр өглөө Баянгэр аймгийн Жаргалын сум дээр хурцрээд хон хайлаа зургалж яваад Батцөрөгт гэдэг энэ хүү зэнтэй бол танилцсан маа. Тэгээд ямар ч байсан зүгээр нэг гэрт нь зочилсонгүй өглөө ажилдаа явахт нь хамт байдргийн хөгжлийн төрөөс байгуулсан хэрэгжүүлж байгаа төслийн ур хатар очиж нэг өдрийг бол сонирхолтой өнгөрүүллээ. Тэгээ ер нь бол яг ийм амьдрал бол за олон газар бол би байгаа болов гэж бодож байна. Тэр дундаа зүгээр төр засгийг ажил өгөөч хараад суулгуугаар сум хамт олноороо нэгдээд өөрсдийнхөө орон нутгийнхаа байгалийн малгис эзэн болоод энэ сайхан бас аюу өрнүүлж байгаад бол надад бол талархалтай санагдаж байна. Энэ бол зөвхөн нэг гэр бүл биш бүхэл бүтэн сумын одоо ингээд амжиргаа амьдралыг авч байгаа нь бол
Тойлын бас зөв юм болов гэж бодож байна. Гэтэ бас сайн зүйл садаа монддгүй юм байна. Өнгөтэй их мэдлэлтэй хүмүүс хүртэл жижиг уурхайг нь бас ингээл авах гал газрыг ингээд тойроод л оччихсон. Тэгээд мэдээж дээгүүрээ хөөцөлтөөд энэ амжираа салгачих гэдэг үзэж байгаа бол хуулийн харамсалтай байна. Тэгээд мэдээж бас альва нэгэн зүйл бол хууль ёсны байх ёстой. Байгаль хэлхийг бас эргээд хайрладаг. Зургаагаар болоод нөхөн сэргэлт гэж ярьдаг. Энийг л хийж байгаа болов гэж бодож байна. Ер нь Монголын бас бичил уурхай эрхлэгчид бол тийм ч бас зарим нэгэн их мэдээлэл бичдэг шиг тийм байгаль дэлхийг сүйтгэхэд гэдэг юм уу. Зөвхөн одоо нэг алтны төлөө явдаг гэдэг нь ойлголт үгүй юм байна. Би ч гэсэн одоо бичил уурхай эрхлэгчдэг бол айл одоо 90-ад оны нэг иймжаа гэдэг. Ерөөсөө л одоо газар дэлхийг хөрсийг одоо оронгоор нэрвүүлждэг. Энэ одоо юу дуртайгаа хийдэг. Тэгэл архитал энэ бүх одоо гэмт хэргийн уурхай гэж байдаг гэж бодсон бол харин цэсэргээр сайхан зохион байгуулалтанд ороод арх тамхи гэдэг зүйлийг тэнд хориулж гисэн. Бүгдээрээ сайхан нэг баг болоод хамтарч ажиллаад олсон тэр жоохон зэр олзоос хамтдаас ижлэн хувааж авч байгаа нь бол яг л амьдралын тэр шудраг хууль тэмцээн үйлчлэж байгаа болов гэж харж байна. Ямар ч үсэн тэгээд жирийн нэг одоо малчин айл тонгож ирсэн болмоо чи энэ хөө жирийн нэг одоо хөдөлмөрчин залуу хүмүүсэнд бол хуулийг таатай байна. Тэгээд маргааш өглөө бүгдээрээ өглөөний цайнд яриагаа үргэлжлүүлэх болно. Шинэ өдрийг та бүхэн шинэ тэл найдвар, шинэ хүсэл мөрөөдөл, шинэ урам зоригтой урагтаараа бүгдээрээ сайхан амраарай. Заах сайхан амруу. Өө сайхан. За чи сайхан амсан гэдэг. Сайхан амрлаа. Би ч тэгээд нэг өглөө нэг 6-гийн алдад шээ зүгэл басах юм. Танаас ч бүгд сэрүүн шийдэж идэв юм биш үү? Тэгэл сэвэлзээ тэгэл. Биднес тэгээд одоо яг онцгой үг болохоор ч нэг цаг наранд бол нэг баригдахгүй шүү дээ. Тэгээд сайхан тааваар ажиллаа. Тий. Нэг ажилдаа авах юм уу тэгээд дуустал юм хийчихээ тэгэл. Эдэн цаг болчих нам авахгүй тэгээд амарцаал. Би өчтөр харин тэр бичил уурхай дээр явжсэн чинь нэг нөхөр явж ийлээ. Тэгээд харсан чинь өөрөө хэлж чинь би энд ажилдгүй зүгээр нэг юм арьс сахин одоо энэ хувцас ингэж зардаг юм. Би энэ чи ирсэн чинь ов байдгийг зарчлаа шүүгээд. Тэгээд би бодлоо. Одоо хот үрээ газар бол ийм нэг газар бөөнөрөө гомсвол тэгж одоо олон сахин хувцас аваад байхгүй. Гэтэл нөгөө нэг одоо тэр байдрын хөндөд байгаа тэр танай хамт олон ч болохоор олсон цогцооч бас нэг өөрийнхөө тэр нэг хүйс хөдөлмөрөөр бас нэг арьс сахин хувцас аваад байна. Тэнд бас энэ амьдралын болцоо харагдаад тун шараад байна шүү дээ. Өө тэгвэл байхаа. Тэндээс л өдөртөн хаан амжир газар болж байгаа юм шиг. Ерөөсөө тэнд чи мөнгөний хэрэгтэй гэж байга явуулж байгаа. Тэгээ хөдөлтөө авах чадвар бол ер нь гайгүй дээ. Доолоос явахдаа ингэж нэгд хоёлоо тэр уурхайдаар очиод ирсэн. Сахалж байгаа юм байна. Тэнд чинь бас нэг миний л харахаар 100 гаруй бол байна. Тэгээ ер нь эд өөрөөс баг 200 гардаг би сонссон. Тэгээ яг зүгээр тэр залуучууд маань одоо юу гэдэг юм бэ? Тэр уурхайдаа ингээд ажиллаж явж дараагийн одоо үр хөвгтүүд нь тийм ээ. Залуу одоо хойч нь яг тэр замаараа одоо явж тэр нотог уснийхаа тэр баялагт эзэн болоод улам одоо боловсронгуй болоод явах уу? Эсвэл одоо юу гэдэг юм бэ? Нэг л өдөр нь одоо бичил уурхай гэдэг зүйл зогсчих юм уу? Нэг өдөр л зогсно гэж байхгүй л дээ. Ер нь бол яг бичил уурхайгаа сонирхдаг нь бол яг хуулийн ухаан дагуу тэр зохион байгуулалтанд ороод тэгээд явах хэрэгтэй. Баян гадаа бас газар шороогоо ингээд ухаалд ингээд амьдрын бол бас хэцүү шүү дээ. Өөр бизнес өөр одоо ажлын байр тэр тал руугаа шилжих. Тэгж ижил одоо өөр бизнес л одоо ихэнх гол чухал да. Таны хувьд одоо өөр бизнес гэхээр ямар юм харагдаж байна? За одоо би жишээлбэл газар тариалгаад одоо нэг 100 талбайд нэг малын хэмжээнд тарьцаа тэрийг хороо завцаа тэгээд хадлан бас сайхан гаруул бас нэг багш хэмжээний хадлан
хороос авцаад ингээд өвсний фонд тийм ээ. Тиймэрхүү юм байгуулж байгаа тэгээд байгуулах хэрэгтэй юм да дотроо тэгээд бодож явд. Тэгээ энэ миний гарчаа байгуулсаа тэгээд бас хөөцөлдсөн чинь тендер гэдэг нэг тийм зарлд юм байна. Тэр мөнд нь бол бид нар одоо яаж чаддгүй юм бэ? Тендер гэхээр зэрэг нөгөөдөрт нь оролцдог мөнгөтэй хэрэгтэй. Жаахан танил талтаа тэрийг авдаг юм байна. Бид нар бол тэгээд бид л тэгж утсан. За манай шиг бас яг юм хийх гэсэн юм сэтгэлтэй хүмүүс авдаггүй юм байна да. Тэгж л утсан шүү дээ. Тэгээ яг өөр хэсэг сэтгэлдээ хамгийн гол. За ингээд хацуулын Улаанбаатар хотоос Баян өнгөр аймагт хон хайр хийсэн ч гэсэн бацрах тийм ихэнхүү өрг гэлтэрж тийм ээ нэгэн өдрийг одоо сайхан сонирхолтой өнгөрүүлсэн туйл их баяртай байна. Тэгээ би ч уунууд айл товчтой дандаа орой очиод өглөөний явдаг байхгүй. Тэгсэн чи одоо би барыг танаа жаргалан цуманд ирээд баг 24 цаг болчиход буцаж чинь тийм ээ. Өглөөс яг маргааш өдрийнх нь ингээд өглөө Улаанбаатар хот руу явж байна. Тэгээд орон гэртээ хоноосон баярлаа. Зүгээр ч гэстэй байлгасангүй тийм ээ. Өөртөө бас ажил хөдөлмөрийн маш томоохон үндэс болж байгаа. Энэ байдрыг өндөд бас бичил урхаатай авчих тийм ээ. Аялуулсанд төлөй талархалтай байгаа шүү. Тэгээс дараа жилийн үеүүд дүүнээс Баян өнгөр аймагаас үзэгдэх баха та дэдээс дахиад уулзсан тийм ээ. Өөр газараас сончс болох юм тийм ээ. Тэгээ бүгдэнд нэг баярлаа. Ялангуяа танаа гэр бүлийн хүн тийм ээ. 3 охин за тэгээд одоо энэ баг ата ачцэн нэр нь Шарковтой ч гэсэн бас баярлаа тийм ээ. Тийм тэгээд ямар ч одоо дүн хөдлөе дөө. За тэгээд дүү ажилд амжилт хүсье. Тэгээд бас гарын билүү. одоо ингээд санаандгүйгээр таарад одоо манад ханаа тэгээд бас амжилтаа дүүтэйгээ хавцлаа тэгээд одоо хан баяртай байна тий. За тэгээд дүүдээ бас дорсол болгоод нутгийнхаа суммар нутгийнхаас юу ингээд дорсол болгоё. За баярлалаа. За ямар ч үсэн явуулах дүүдээ бас. За тунгалаг байдргийн төлөвлөгөөнд өнгөлөг байдаг жаргалсан нутгаа гэж байна. Баян өнгөр аймаг жаргалсан сум. Байдргийн төрийн бус байгууллага бичил уурхайн эрхлэлтийн эрхлэлээс дурсваа гэж байна. Та бүдийн бас ажил амьдрал үргэлж дээш. Ялангуяа яг сум орнотын нэр шиг жаргалтай тийм ээ. Илэг бүтэн эрүүл сар бол хамгийн гол нь их дэлхийдээ бас тийм ээ. Сайхан өрөөгөөж авч байгаа бол эргээд бас тийм ээ. Сэргэлттэй хийдэг. Тийм сайхан одоо хүн зөндөө бүдүүлэр үзлээ да. За тэгээд бацаа гарч урдгаа. За нэг үлсэж чиг. За. За бацаа нөгөө хатар байна. За хандаа. Баярлалаа. За бүгдөө сайн сууж байгаарай. За тэгээд эндээс ингэ замын гомдол зөөштэй. За баярлалаа. За. Хадон идэгдэн дэжин бачнуна я